Монголчууд нэрдэг шүү дээ. Эзэн юм уу мэд чи иргэн усан ашт юм аа гэж. Тэ энэ Монголын төр нэг юм уу мэдэх цаг нь болцсон болов уу гэж бодд. Ноён уулыг хамгаалтанд авъя гэхээр зэрэг Сэлэнгийн тэр сумынх нь иргэдийн төлөө шүү дээ. Урал хамгаалтанд авахгүй бид нар ухна гэж зогсож исэн түүх байгаа. Одоо ингээд Говь-Алтай аймагт энэ ардчлалын үед хөвчлөд автсан байх услалтын систем байд. Тэр одоо гуйлынгийн услалтын системийг худалдаад авсан, сувгийн худалдаад авчихсан, хөвчлөд авчихсан. 20 гаруй жил юу ч хийгээгүй. Иргэнд болоод тэр нийгэмд тухайн орон нутагт эдийн засгийн хорь хохирлыг тооцвол тэр ажиллахгүй байснаас болоод их хор хохирлоо. Дорндоос сэлэнгээс өвсөө зөөдөг болчиход байгаа. Уулын тарчдаг байсан. Ургуулдаг байсан. Тэгээ бийж дээр бас адилхан. Шар царгас тарж малаа одоо таргалуулдаг. Малынхаа дэжлийг бэлддэг байсан бас яг тийм болцсон. Тэгээ өгдөг үү? Тэгээ шүүхтэд хөвтөд байдаг. Ингээд улс орны хөгжлийг явуулдаг нөхцөл байдал байх. Яг энэ нөхцөл байдал одоо ингээд ховд төр давтагдаж байгаа юм байна л да. Тэгээ энэ төр гэж юм байдсан бол энэ нийтийн эрх ашигын төлөө Монгол улсын язгуур эрх ашигын төлөө ялангуяа бид нар импортоор тог захиалга нефтийн бүтээгдэхүүн авч гадагшаага валюта урсгадаг ийм улсын хувьд энийг анхаарах цаг нь болцсон юм байна. Хоёрдугаар асуудал нь бол энэ тайшрын усан цахилгаан станцыг наад хүмүүстэй үзүүлээч. Анх хоригдж байхад бол бас нэрэн уурын экологийн системд ортоогоор нөлөөлж ийн гэдэл ашигчаад байсан. Одоо энэ усан цахилгаан станц баригдсан. Дэлхийн газрын зураг дээр шинээр гэгээ нуур гэдэг ийм том нуур үүссэн шүү дээ. Одоо Говь-Алтай аймгийн усаад байгаа чигшилтэй болсон. Дээр нь нэрэн уур загастай болсон. Харин нэрэн уурлуу урсж байгаа тэр Захонгоолын урсцыг сайжруулах дээр нь одоо 70 сувг хийх тал дээр нь бол байгаль орчны яамны өхд мэн анхаарах хэрэгтэй юм биш. Тэгвэл аялал жуулчлалын нэгдүгээр бүс болж өгч байгаа. Энэ чухал. Гуравдугаарт нь стратеги ачаалбагдлаа бодлоо. Одоо ингээд бид нар чинь 17 тэрбум төгрөг импортер тог авч байна шүү дээ, баруун бүс. Цахилгаан эрчим хүчний дутагдaltaй байна. Хажуугаар нь одоо ингээд баруун бүсч бол эрчим хүчнийхээ хэрэглээнийхээ 70% гаднаас авч байна. Өндөр үнэтэй авч байна. Үйлдвэрлэлд хөгжих болцоогүй байна. Ийм нөхцөл байдлыг ойлгуулж байгаа төр нэг төмөр нүрээр харуулах цаг болцсон шүү дээ. Тэгэхгүй бол тэгэл нэг юмны аман дээр очиж суучихад карантин хаачихад энэ миний юм гээл эргэж төрдөө шахах гээл. Эсвэл тэгэл оо улс орны хөгжлөс хойш татаад байдаг ийм нөхцөл байдлуудыг цаашдаа ер нь яаж арах хэмжээ авах гэж байна. Энэ тал дээр нэг анхаарах зүйл гэж хэлэх гэдэг. За 82 дугаар микрофон төр сайд. За энх хамглан гишүүний асуултанд хариулъя. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын төслийн нөлөөлөлд өртөж байгаа 3 аймгийн 4 сумын 9 багийн иргэдээс иргэд болон иргэдийн нийтийн хурлаас өнөөдрийн байдлаар бол өмнө Ус аймгийн Өмнө Говь аймгийн иргэдийн төлөөлөгч хурлаас дэмжихгүй сандыг эрилүүлээд байгаа. За, ер нь бол өнгөрсөн хугацаанд энэ хагас жилийн хугацаанд бид нэр Баянгол сумаас бусад иргэдийн нийтийн хурлаас дэмжихгүй байр суурьтай байсан бол одоо 3 удаа энэ иргэдийн нийтийн хурлын хуралд төслийн нөлөөллийг байгаль орчны нөлөөллийн наривчилсан үнэлгээний тайлан удаа дараа танилцуулж за ер нь бол энэ том төслийн эколог эдийн засгийн ач холбогдол за мөн баруун бүсийг одоо эрчим хүчээр хангах үндслэл тооцооллыг одоо нутгийн иргэдэд за мөн орон нутгийн удирдлагуудад зөв ойлголтыг өгч удаа дараа одоо бас ажлын хэсэг дэд ажлын хэсгүүд үр дүнтэй ажилласны үр дүнд бол одоо нэг багаас бусад иргэдийн нийтийн хурлууд дэмжсэн байр суурьтай байгаа. За ер нь бол байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээнд олон нийтийн оролцоог хангах буюу байгаль орчны нөлөөллийн наривчилсан үнэлгээний тайланд нөлөөлөлд өртөх иргэд оршин суугчдын оролцоог хангах За мөн одоо хууль заасан эрхээ хэрэгжүүлэх нөхцөлийг л хангах зорилгоор бол энэ үнэлгээний хуулинд тусгасан байгаа. Харин багийн иргэдийн нийтийн хурлаас тухайн төслийн байгаль орчны нөлөөллийн наривчилсан үнэлгээний тайлан хилэлцэх эсвэл одоо төслийг хэрэгжүүлэх хэсэг талаар шийдвэр гарах эрхгүй ийм зохицуулттай. За тийм учраас бид нэр энэ дараа дараагийн удаа ажлын дэд хэсэг ялангуяа орон нутагт байгуулагдсан ажлын хэсэг бол төслийн ач холбогдлын талаар энэ Өмнө Говь сумын
иргэдтэй иргэд мөн одоо орнотын удирдлагуудтай ажиллаж энэ нөлөөллийн үнэлгээ төслийн ач холбогдлын талаар дахин уулзалтууд хийж мөн иргэдийг нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой зардлын тооцооллын одоо мэдээллийн бас хомсдол үл ойлголцлууд байгаа. Энийг бас нэн даруй арилгах шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. За, Улсын хурлын гишүүн Балжин Баярсан